хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Ноглашгүй байрлал гэдэг нь ард иргэдийн амьдрал одоо ингээд дээшлэх нэг одоо гол нөхцөл болно гэж хэлж үзэж байгаа. Ер нь одоо энэ баялаг ихтэй улс ядуурхан юм парадокс маягийн үзэгдэл дэлхийд байдаг. Энийг сонгох жишээ бол Монгол шүү дээ. Мэдлэг үйлдвэрлэх системийн одоо 111 элементийн 80 нь Монголын орсон байдаг. Баялагаараа ихний 9-т ордог. Тэгсэн мөртлөө хуамын 40% нь ядуурсан. Ийм л одоо дүр зураг одоо бидэнд байна л та. Баялаг одоо хүссэн зүйл хөгжил өвчл авч ирдэг. Буруу баялагийг өдөрдөж менежментийн буруу хийвэл за тэр нөгөө хулгай дээрэм за тэгээд хууль бас бүх зүйлүүд энэ баялагийг дагаж одоо явдаг. Ийм л одоо жишээ дэлхийд бол байдаг юм байна. Ер нь бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нэр энэ баялагийн менежментэд зөв хийсэн болвол Куэч хөгждөгөө ч гэсэн Казахстаны хэмжээнд хүрэх ийм боломж бол байлаа. Казахстаны баялагын 2 сан өнөөдөр 128 тэрбум долларын хөрөнгөтэй болж одоо болсон байна. Тийм учраас бол ямар их боломж алдв, ямар их алдагдсан боломжийн өртөг ямар өндөр байна гэдгийг л одоо өнөөдөр бид нэр ярьж байна. Энэ тавталгаан сонсгол явж байна. Энэ Улсын хурлын хяналт шалгалтын хуулийн санаачлагч би юм байна бас. За тэгээд энэ нүүрсэн сонсголыг санаачлагч би бас юм байна. За энд бол сайн зүйл маш их байна. Сар зүйл шин бас энэ дээр байна. За энэ болгоныга засч барьж үзэж энийг улам сайн болгох ийм шаардлага бол одоо байна гэж ингэж үзэж байна. Энэ баялагийн бол хүссэн хүн болгонд өгдөг мэрэгжлийн хөрөнгөний бирж бүртгэлтэй санхүүгийн чадвартай ийм компани өгдөг. Гэтэл Монгол бол одоо 6200-аар лицензийг хүнд өгөө тэрний шилжээд 8-ыг хэрэгсэл болсон юм яаж байгаа шүү. Эний одоо нэг бүрд үнэ Улаанбаатар хотын талбай тойрсон хэдэн том өндөр байрлууд лицензтэй олгож байгаа. Биржийн хувьд Монголын одоо эдийн засаг том өөрчлөлтэй авчирсан шүү. Тэгээ бүх тансууд нь ашигтай. За тэгээ энэс үндэслээд төлбөрийн тэнцэл нь ашигтай гарч байгаа. Энийе 60-аас 70% нь бол юу гэхээр биржийн хувьтай холбоотой. Ийм байна. Энэ баялагийн одоо төрийн бодлого, баялаг ашиглах төрийн бодлого одоо хэрэгтэй. Цөөхөн хэдэн хүн аваад зөвхөн гэр бүлийнхээ эрх ашиг, хүн хүнийхээ эрх ашигын төлөө баялагаа худалдаж. Нэг жишээ сая Дэлхийн банк гаргав. Дэлхийн хамгийн том нүүрсний хэрэглэгч Хятад. Монгол улсын одоо хоогшх нүүрс, Оросын холбооны улсын хоогшх нүүрснээс 18% бага. Дэлхийн дунджаас 50% бага худалдаж байна шээ. Худалдаа хийж чадахгүй. Худалдааны хуулийг батлыг аль яриад байдаг байдгүй. Энэ баялаг эзэмшиж байгаа компаниуд бол одоо энэ үйл ажиллагааныхаа орлогыг ил тод тайлгнах ёстой. Тэр сорсын нэг өрөөлгөө дэлхийн 100 гаж гаруй улсууд нэгдсэн. Би баялаг эзэмшигч нар биржээр бүтээгдэхүүн холдох ёстой. Тэр хувийн ч ба юуны ч ба одоо компаниуд бүгд биржээр холдох ёстой. Ялангуяа одоо энэ цэг холдох ёстой. Зис тойрсон шимэгчлэгч нараас салах ёстой монголчууд. Хөрөнгийн бирж дээр энэ одоо баялаг эзэмшигч компаниуд хувьцаагаа гаргах ёстой. Тэгжээж ил тод бол. Их мэтийн олон асуудлууд одоо энэ тулгарцсан юм байна л да. Төрийн өмчтэй компаниудыг л одоо ер нь хамгийн муухаал гэж одоо төрийн өмчрүүд. Төрийн өмчийг одоо хэрэгжүүлж байгаа тэр одоо цүнх баригч нарын л одоо хийж байгаа болгоо шүү дээ. Одоо нүүрсний холга харалт одоо ярьж байгаа юм. Тэр чигээр болгоо. Тэнд тээвэр хийж байгаа нэг жолооч тэнд нэг тусдан гүйцэтгэгч бол тэнд хулгай хийхгүй шүү дээ. Ирэх мэдлэлтэй хүмүүс улаа хийж байгаа. Тийм учраас Монгол улсын хамгийн том тулгунтсан асуудал бол юу гэхээр төрийн өмчтэй компаниудынхаа засаглалыг сайжруулах шаардлагатай. Одоо өнөөдөр төрийн өмч муу хаал гэж өнөөдөр Эрдэнэс тавталгаа 2 мөнгө авч явж байна шээ. Энэ баялагийн төлбөрийг ил тод болгох ёстой. Энийг дэлхийн санаачлах. Энийг бас дэлхийн бас 150-д орно хүлэн зөвшөөрч явж байгаа байх. Хикметийн маш олон асуудлууд байна. Баялагийнхаа менежментийг зөв хийжээс Монгол улс хөгжинө. Өөр зам байхгүй.
За. Гişüд үгэлж туслаа.